Хөөе чи на гудамжинд тавигдсан та болооч ээ. Хөө чи болооч ээ. Чам дээр аваат. Хөөе чи на тамхиа болооч ээ. Чам дээр аваат. Өөр хамаа шидлээд чинь. Яг асаагаад татаад эхлэх үед бол бүр 6-7 мянган төрлийн одоо энэ химийн хортой бүтээгдэхүүн одоо тэндээс ялгардаг гэж үздэг. За тэндээс одоо 60-70 нь бол хавдар үүсгэх чадвартай байв, канцерогенийг бодис гэж үздэг. Тамхи хүний судсыг хатуулдаг. Тэгэхээр энэ судс гэдэг юм чинь бол бүх хэрэгтэнд байдаг. Тэгэхээр энэ судс сатураад ирэхлээр бүх хэрэгтний үйл ажиллагаа ямардаг. Жишээлбэл тархинд цус харвах одоо магадлагсан, зүрхэнд одоо шигдээс болох ч гэдэм үү. За тэгэл ер нь тарих нөлөөлдгөө хэрэгтэн гэж байдаг. Ходоод нь шарах үүсгэн, за манай уушинд бол бүр нэг номерт, тийм ээ. Эхний ээлжид нэг манай монголчууд ярьдаг архи бронхитийг үүсгэн, за цайшлах юм бол уушны архи бөглөлт өвчнийг үүсгэн, за тэгээ бүр цайшлах бол уушны хавдар. Тамигчин хүн олон жил 20 30 40 жил тамиг татаад ирэхлээр өөшгөн дотор олон тооны хөндө үүсч эхэлдэг. Бөөнгөө бөөргөө хөндө. Манай монголчууд тэрийг өөшөө цоорсон гэж ярьдаг. Энэ тамхины улмаас. Ингээд энэ хөндөнүүд нь хэзээ нэг цагт хагарч болдог. Тэгэх юм бол өөшг унах гэж найхтар юм болдог. Одоо өөшний харыг бүлт өршний хүндрэлээр одоо тийм. Гэмшлийн өөшг одоо тамиг хөл хангалттай ирэх хордуулдаг. Тамхиг татчихсан хүмүүс мэдээж хэрэг хамгийн их ордож таараа. А гэхдээ тэр тамхины удаанд өртөж байгаа бидний ярьдаг бол дам тамхитлалтанд өртөж байгаа хүмүүс бол тэрнээс дутхааргүй хордог. Гэхдээ үн тамхичин байх юм бол одоо өргүү болох, бэлгийн сулрт орох ч гэдэг юм ийм асуудал бий. Тэгвэл эмэгтэй хүн тамхи татах эсвэл дам тамхитлалтанд өртснөөрөө бутуу төрөх магадлал нь 2.5 дахин ихсдэг гэдэг. Дээрээс нь нөгөө нэг өсөлтгүй жимсэл гэж байдаг манайд одоо эсүүлүүд их ихсээд байгаа. Манай ам болохоор агаарын бохирдлыг холбоол тийм ээ. Өсөлтгүй жимсэн болчихжээ гэдэг. Энэ бол тамхитай бас одоо их чухал холбоотой юм байдаг. Хүмүүсээ ирээдүгээ бүүсэр. Таны насыг бөмсгдөг тамхинаас татгалц. Та өөрийгөө төдийгүй бусдыг хордуулсаарай.